дамжуулах, түгээх, шугамсүлжиг шинээр барьж, хүчин чадлыг өргөтгөх, эрчим хүчний үйлдвэрлэл, хангамжийн найдвартай байдлыг дээшлүүлэх зайлшгүй шаардлагатай юм аа. Цахилгаан эрчим хүчний хэрэглээ жилд дунджаар 7-8% өсч, эрчим хүчний салбарын системийн нийт суурилагдсан хүчин чадлыг бүрэн ашиглаж, импортын эрчим хүчний дэмжлэгтэйгээр өвлийн оргил ачааллыг дааж байна. Шинэ сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд 450 мегаватт хүчин чадал бүхий 5-7 цахилгаан станц, 400 мегаватт хүчин чадал бүхий Багнуурын цахилгаан станц, 300 мегаватт хүчин чадал бүхий Бөөрлжүүтийн цахилгаан станцыг барьж байгуулах, мөн Дулааны 3-р цахилгаан станцыг 300 мегаваттаар өргөтгөх төслүүдийг төлөвлөсөн. Уур амьсгалын өөрчлөлтийн тухай 2015 оны Парисийн хэлцээрийн дагуу олон улсын банк санхүүгийн байгууллагуудаас нүүрсний эрчим хүчний их үүсвэрт олгох санхүүжилт хомигдсон. Мөн бүгд найрамдах Хятад Ард Улсын засгийн газрын хилийн чандад нүүрсний эрчим хүчний шинэ их үүсвэр барих санхүүжилтөөс татгалзах бодлогыг 2021 оны 9-р сард илэрхийлсэн. Монгол улс эрчим хүчний анхдагч нөөц баялагтаа тулгуурлан суур ачааллын горимд ажиллах том чадлын Дулааны цахилгаан станц барих зайлшгүй шаардлагатай боловч санхүүгийн хүзүүрийн хязгаарлалт олон улсын худалдаа бизнес тулгуурч буй цар тахлын нөлөө үнийн өсөлт зэрэг шалтгааны улмаас эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт татахад хүндрэлтэй болж байна. За иймд нүүрсээр ажиллах Дулааны цахилгаан станц барих болон өргөтгөх төслүүдийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд үндсэн тоног төхөөрөмжийг импортоор худалдаж авах болон дотоодод үйлдвэрлэхэд тодорхой хугацааны татварын дэмжлэг үзүүлэх хуулийн төслүүдийг Монгол Улсын засгийн газраас боловсруулан улсын хуралд өргөн барьсан. Тухайлбал цахилгаан эрчим хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай, Дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үүсвэр барих, суурилагдсан эрчим хүчин чадлыг өргөтгөх, тухайн шинэ их үүсвэрийг цахилгаан Дулааны хангамжийн системд холбох шугам болон дагалдах дэд бүтцийн төслийн үндсэн өрөнгөөр бүртгэгдэх, дотоодын үйлдвэрлэлээс хангах боломжгүй импортоор орлуулах тоног төхөөрөмжийн импортын нэмэгдсэн өртгийн албан татвар төлөх хугацааг 4 жил хүртэлх хугацаагаар сунгах, эсвэл уг татврыг 4 жилийн хугацаанд эсвэлчлэн төлүүлэх, за эдгээр тоног төхөөрөмжийг гайлийн татвараас чөлөөлөхөр гайлийн тариф, гайлийн татврын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл туслалаа. Түүнчлэн цахилгаан эрчим хүчний 5 мегаваттаас дээш хүчин чадалтай, Дулааны эрчим хүчний 1.5 мегаваттаас дээш хүчин чадалтай их үүсвэрийн үндсэн болон туслах тооны төхөөрөмж үйлдвэрлэх үйл ажиллагааны дорлогод ноогдох татварыг 90% хөнгөлөх зохицуултыг аж ахуйн нэгжийн орлогын датрын хуульд нэмэлт оруулах хуулийн төсөл туссан болно. Эрчим хүчний нэгдсэн систем тогтвортой үйл ажиллагаатай том чадлын станцууд холбогдсноор сэрэгт эрчим хүчний шинэ их үүсвэрүүдийг холбох техникийн боломж бүрдэж системийн оновчтой бүтэц бий болгох ач холбогдолтой юм аа. Татварын өөрчлөлт хөнгөлөлт эдлүүлэх хугацааг цахилгаан станцын барилга угсралтын ажил үргэлжлэх хугацаадаа уялдуулан 2029 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэл байхаар хуулийн төслүүдэд туслалаа. Гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орлох тухай, аж ахуйн нэгжийн орлогын татварын тухай хуульд нэмэлт орлох тухай хуулийн төслүүдийг хэлцэн шийдвэрлэж өгөх үүсэ. За, жагсаалтан сайд баярлалаа. Төслийн талаарх төсвийн байнгын орооны санал дүгнэлтийг Улсын хурлын гишүүн Жамбин Батсүрт танилцуулна. Таныг өдөрт орж байна.